2010 оны гисрээ тасралт гүсээ чангал гэсэн уриатай давлаа. Харин 2016 онд дахин чангалах чадал иргэдэд байгаа эсэх нь анхаарах асуудал юм а. Энэ онд л эдийн засга тогтвортой барих шаардлага тулгарна. Өнгөрсөн онд батлагдсан эдийн засгийн ил тод байдлын тухай хуулиар 8 их 80 төр гэл болсон. Мөн оюутлагын 74 хаан бүтээн байгуулалтын төслийг хэрэгжүүлэх гэрээнд гарын үсэг зурснаар 2016 оны эдийн засгийн нөхцөл байдал эрэг үзүүлэлт ажиглахын гэдгийг их сурулж хэллээ. Тэгэх нөхцөлөө хийсэн шүү дээ. Мэдээж хүн дэсэн 3 дэлхийн дэс эдийн засгийн хүнд байна. Гэхдээ бол бид нар сая энэ хооронд эдийн засгийн тод байдлыг хуулийг гаргаад одоогоор 8 их 80 төгрөний хөрөнгө үйлчлэг ажлын орлогыг ил болгоцсон. Энэ бол дотоодын хөрөнгө оруулалт болоо явцгаа. Дээр нь бол оюутгын гэрээ зурагдсан байгаа. Ойролцоогоор бас 10 их 80 төгрөний тэнцэх буюу 4.4 тэрбум амрит долларын гэрээ зурагдсан. Энэ хоёр 10 их 80 нөгөөдлийн дотоодын 8 их 80 энэ 18 их 80 бол манай эдийн засгийг макро түвшинд өсгөх маш их болцоо гарч иж байгаа. Мөн түншлээ эдийн засгийн тод байдлын хуулиар дадан дулаа бид нар дотоодын нийт бүтээт нь өсгөж байгаа. 2016 онд хэнийг эцэг тасралтал чангалах вэ? Гэсэн ч эрсдлийг тооцох хэрэгтэй. Эдийн засаг 2016 онд сайжрах, тогтворжих хандлага ажиглагдахгүй байгаа гэдгийг зарим нэгэн эдийн засагчид хэлж байна. Хичнээн олон их 80 төгрөгийг ил болгоод оюутлагын төсөлд горилго тээсэн ч үр өгөөж 2018 оноос хүртэж эхлэн 2016 онд эдийн засгаа илгээр нь хэвтүүлэхгүй байх арга хэмжээг авах ёстой гэдгийг онцоллоо. Оюутлагын бүтээн байгуулалтын ажил хийгдээд түүгээр дамжиж бэлнээр тоног төхөөрөмжөөр гэдэг ч юм уу хөрөнгө оруулалтад орж бэлэн мөнгөөр тоног төхөөрөмжөөр худалдаа авах гэдэг ч юм уу ийм хөрөнгө оруулалтад орж ирэхэд эргээд эдийн засаг үр өгөөж нь юугаар харагдах вэ гэхлээр экспортын хэмжээ яаж нэмэгдэх вэ гэдэг л жишээ байж мөлий нөгөө бүтээгдэхүүний тоо хэмжээ нэмэгдэх тийм энэ байдал бол харагдана. За тэгээд энэ байдал бол 2017-18 оноос л харагдах тийм дүр зураг харагдана. А тэрнээс одоо тэр хөрөнгө оруулалт хийгдээд тэр ажлууд нь хийгдсэний дараа бүтээгдэхүүнээ гаргаад дэлхийн зах зээлд оруулах бол тодорхой хэмжээний хугацаа шаарддаг шүү дээ. Эдийн засгийн таамаглалаар 2016 онд эдийн засгийн төлөв байдал, улс их хурлын сонгуул, том төсөл, оюутлагын 74 хаан санхүүжилт, өрийн дарамт, санхүүгийн салбарын нөхцөл байдал, барилгын салбар, гадаад орчин нөлөөлөл хэмээн үзсэн байна.